Би нэг зүйлийг ойлгож байгаа. Улсын хурлын олон гишүүд, Монгол улсын олон бизнесменүүд бэ хурцдаг хүнээс айдгийг би ойлгож байна. Бэ хурцын бүлэглээс олон хүмүүс айж, айдастай амьдрдгийг би ойлгож байна. Гэхдээ алин болон айж амьдрах юм бэ? Насаараа айж амьдрах юм уу? Эцэст нэг зүйл хэлье. Тагнуулын ерөнхий газрын нэрийг барьж олон хүний бизнесийг булаасан газар лицензийн бизнес дээрэм тунгуул хийсэн гэдэг гондол бас ирж байна. Энэ асуудлыг улсын хурл дээр ярих ёстой. Бэ хурцдаг хүнд газраа дээрэмдүүлсэн хүмүүс, лицензээ дээрэмдүүлсэн хүмүүс, бизнесээ дээрэмдүүлсэн хүмүүс, тендерээ дээрэмдүүлсэн хүмүүс одоо улсын хурлд албан ёсоор өргөдлөө өгөө. Улсын хурл дээр энэ асуудлыг албан ёсоор нээлттэй сонсголын хүрээнд ярина гэдэг та бүхэндээ дуулгая. Би хууль зүйн сайд нэмж орж болон засгийн газрын хэрэгслэх газрын дарга зан нэг шатартай зөвлөлдөж байгаа. Уулцсан. Манай найз нөхөд, миний эргэн тойрны таньд хүмүүс, бизнесмэнүүд бүр ээж маань хүртэл, 86-атай ээж маань хүртэл над руу ярьж чинь миний хөвбэй хурцын асуудлыг битгий яриач аймаар хүн шүү дээ гэж. Битгий нэмж орчтой нийлээч. Нэмж орч өгдөгчийнх муу хүн шүү дээ гэдэг асуудлыг удаа дараа ордноор явж улсын хурлын гишүүдэд хэлдэг, ярьдаг байсан. Би учрыг нь олохыг хүсэж байна. Тагнуулын ерөнхий газрын дарга хувийн компани менежер хийж болдго юм. Төрийн хүн хувийн компани менежерийн ажлыг хийж улсын хурлын гишүүдэд очиж нууц баримтчгүүдийг дэлгэж ярьж явж болдго юм. Хуулиар хориотой. Энийг би тодорхойлохыг хүсэж байна. Яагаад сүүлийн 4-5 жил энэ хүн ийм ажил хийсэн юм бэ? Үнэхээр энэ хүний асуудлыг яхаар улсын хурлын гишүүд маань ерөнхийдөө барьцаалагдсан, айдастай хүүцтэй байдаг. Би нэг зүйлийг хэлье. Алийн болгон мафи шинжтэй бүлгэлийн толгойлогчоос айж амьдрах юм бэ? Алийн болгон ярихгүй дуугүй өнгөрч явах юм бэ? Зарим улс төрчид надад хэлж байгаа. Хурцыг зүгээр солонгосын элчин сайдаар явуулж холдуулах гэж байгаа маа гэж. Холдуулахгүй цаадах шин бүлдэгдөөд байд юм аа. Тэгээ бүлдэгтэй улс төрчдийн сэтгэлийг хангахын тулд хурцыг өмнө солонгосын элчин сайдаар явуулах юм гинэ. Энэ олон асуултын тэмдгүүд байгаа, зангилаанууд байгаа. Энийний учрыг олохын тулд улсын хурлын гишүүний хувьд улсын их хурл дээр бэ хурцын томилготой холбоотой нээлттэй сонсгол ихэнх зөвөө гэдэг сандыг гаргаж байна. Миний би өнгөрсөн 4 жилд өргөдлийн байнгын хорооны даргаар ажилласан. Энэ хугацаанд тагнуулын ерөнхий газрын дарга асан хурцтай холбоотой маш олон өргөдөл гомдол өргөдлийн байнгын хороон дээр ирж байсныг би та бүхэнд заримаас нь сануултуулъя. Нэгдүгээрт Дамрингийн инх хатагддаг залууг зориг осны хэрэгт холбогдуулан Франц Германаас унтуулдаг, нойрсуулдаг тариа хийж хулгайлж хууль бусаар авчирсан хүмүүс тэр бүлгэлийн гишүүн төлөөлөгч бол бэ хурц юм аа. Энийг дэлхийн нийтээр мэдж байгаа. Монгол даяараа мэдж байгаа. Тэр залуу, талигач залуу бүтэн нэг жил Монголын шоронд хууль бусаар баригдаж ирээд хоригдоод дараад нь шоронгоос хил сэрэгт баримтлагдаж ирсэн тогтоогдоод гарсныхаа дараа 6 сарын дараа амнаас алдсан юм. Гэр бүлийн хүмүүс нь бидэнд маш их өргөдөл явуулдаг. Манай нөхрийг, манай ахыг Франц Германаас хууль бусаар баривчилж ирээд хортой тариа хийсээр байгаад амнасанд нь хүрчлээч дээ гэдэг асуудал олон жил яригдж байгаа. Энийг зохион байгуулсан хууль бусаар хүн хулгайсан гэмтрэгт бэ хурцдаг хүнийг Европын холбоо, Английн шүүх, Германы шүүх хууль хяналтын байгууллагууд шалгадаг юм аа. Одоо ч энэ хэрэг дуусаагүй байна. Үүнийхээ төлөө Европын холбоор орох эрхгүй болсон хүн, персона нон грат болсон хүн ийм л байна. Энэ хэргийг шалах ёстой гэж би боддог. Энэ асуудлыг улсын хурлын нээлттэй сонсголын хүрээнд энэ асуудлыг ярих ёстой. Монгол улсын жирийн иргэнийг гадаадаас тагнуулын байгууллагын гишүүн нь явж хууль бусаар хулгайлдаг явдлыг даслан зогсоохын тулд би энийг ярьж байгаа юм аа.
Хоёрдугаар асуудал. Саяхан тагнуулын мөрдөн байцаагч нар санжаас өрнгийн зоргийн амь насыг бүрлэгсэн хөнөөсөн хэргийг мөрдөн шалгаад усын дээр шүхээр оруулаад улс төрийн захиалгатай аллах байна гэж үзээд 3-3 Монгол улсын иргэн жал өгөөд явуулсан. Одоо ботол захиалагч нь олдохгүй баг. Бидэнтэй уулзахаар улс төрийн захиалгатай гэмтрэг гэж ярьдаг, аллах гэж ярьдаг. Гэтэл өнөөдрийг хүртэл захиалагч нь хэлэхгүй баг. Энэ асуудлыг би хууль зүйн сайд нэмд орчтой олон удаа уулзсан. Санжаас өрнгийн зоргийн амь насыг хөнөөсөн хэргийг улсын их хурлаар хэрэгжүүлж тодорхой болгохгүй бол 3 хүнд мөнгө өгөх замаар ч юм уу ял тулах замаар хэлсэр шийтгчлээ шүү. Энэ асуудлыг улсын их хурлаар хэрэгжүүлсэн яа. Яг захиалагч нь хийм бэ. Тагнуулын дарга бол энэ хэргийг илрүүлсэнийхээ төлөө генерал цол авсан байдаг. За одоо генералаас бид асуух хэрэгтэй улсын их хурл дээр. Эрхэм генерал, яг зоргийг алс захиалагч нь хийм бэ? Эрхэм генералаа хэлж өгөөч гэж бид хүсэх ёстой. Энэ асуудлыг улсын их хурлаар ил тод хэлэлцгээс нааш зоргийн хэргийн захиалагч нь ил тод болохоос нааш бэ хурцагдах хүний дараагийн томилгооны тухай улсын их хурлд ярих нь утгагүй байна гэж би үзэж байгаа. Хууль зөрчил чинь гэж би харж байгаа. Тийм учраас бэ хурцыг яаран сандран элчин сайдд томилгох тухай Монголын төрийн өндөрлгүүдийн ярьж байгаа яриа хүсэл зоригийг би буруу байна гэж үзэж байгаа. Энэ асуудлаар улсын хурал дээр бас нээлттэй сонсголоо. Энэ асуудлыг ярья гэж би шаардаж бас хүсэж байгаа юм.